friends with the monster that's under my bed. Get along with the voices inside of my head. You're trying to save me, stop holding your breath. And you think I'm crazy. Хүлэмгийн бестселлер нэвтрүүлэг үргэлжилсээр байна. Сайн байцгаана хөлөмөх сонирхчдоо та бүхэнд энэ сайхан үчийн мэндийг хүргэе. Та яг одоо SBS HD телевизийг хүлээн авч үзэж байна. Мэдээж хөлөмгийн бестселлер нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бид та бүхэндээ сонирхолтой зочдуудыг бол ярьж өгж байгаа. Өнөөдөр бол бүр сонирхолтой нэгэн амттай зочин биднийг хүлээж байна. Ингээд студид хөтлөгч амгалан болон тайлбарлагч Балжин Ямах байна хүрэлт ирсэн байгаа. Балжаах энэ үчийн мэндийг хүргье. Үзэгчдтэй ч гэсэн энэ үчийн мэндийг хүргье. За хөлөмгийн лиг маань ингээд үргэлжлээд амжилттай явж байна. Манай Балжаахын тайлбарч гэсэн явдгаараа явж байгаа. Стивен Жорж Жерардын ном одоо дуусаад гэхүү одоо ямар нэгэн байдлаар зогсоод за яг одоо дэлгэцний хард харагдаж байгаа ихмийн номыг өнөөдөр хоёул ярих гэж байна. Тэгэхээр юуны түрүүнд хоёулаа Жерардын ном ер нь юу болоод яагаад дуусчих гэдгийг ярилцаад явъя гэж бодож байна. Ерөөсөө Жерардын ном чи юм штэ. Ерөөсөө Оросын сэтгүүлч нар ч биш, бүр жинхэнэ орчуулагч нар нь тэр өөрөөсдийнхөө одоо орчуулгыг ингээд бүлэг бүлгээр нь хувааж аваад хийгээд тэгээд тэрийг нь бол одоо тэгээд Оросын нэгэн сайт худалдаж аваад тэгээд тавьж исэн юм. Тэгсэн сүүлдээ одоо Жерардын маань дугаар шинээр орчуулагдсан дугаар надад бол одоо 2-7 хоног харагдсангүй. Тийм тэгэхээр би бол одоо бас нэг тэдний гэрээмэрэн төр дууссан юм болов уу? Яасан юм бол ингэж яагаад нэг гинт бүүндэх гэж байгаа юм болов уу гэж бодоод тэгэл энэ хооронд л одоо ямар ч байсан Гари Невил гэсэн сонголтыг л хийчээ сууж байна л да. Тийм тэгээ өмнө хоёлоос өмнөх дугаар дээр хэлжсэн шүү дээ. Сэлгэнд бол Гари Невил болон Анчелоти нар байгаа гэж хэлжсэн. Жозе Мориногийн номноор сонь сайхан юу байна вэ? Жозе Мориногийн ном хэвлэлтэндээ өгчихсөн байгаа юм байна. За. Тэр соёлоо Монгол хэлний орчуулагч. Тийм Монгол хэлнэ. Соёлоо гэдэг бол одоо бас Челсигийн фэн залуу орчуулагч залуу орчуулж байгаа юм байна. Тэгэд хэвлэлтэнд өгсөн чинь хэвлэлийн компанийн ажил нь бас нэг жоохон нөгөө оочрынхоо дагуу хоош тавигдаад тэгээд мань хүний ном бол одоо ерөөсөө тэгээд ер нь урагл дараагийн 7 хоногт л гарчихаар юм ирсэн шүү дээ. Тэгэхээр н одоо тэгээ ямар тэр номыг хүлээж ийн одоо зүгээр сууж ихэлтэй юм шүү дээ. Тэгэл ийм шийдвэр гаргачихад. За Жерардын талаар бол 2015 онд бас хангалттай зүйлийг бол мэдээж чадсан. Брендер Рожерсоос яагаад болсон, яагаад явсан, одоо Америкт ер нь ямар шуухан байдалтай байгаа гэдээ аз жаргалтай сайхан байдалтай бол Жерард маань явж байна. Тэгээд ерөнхийдөө бол Жерардыг бол манай үзэгчд хүссэн үсээгүй тэгээд одоо ухаад ойлгоод мэдчихэж байгаа. Бид хоёр бол яг шигний цаадах зүйлүүдийг ярьсан. Ер нь зүгээр нэвтрүүлгийн хийхэд асуухад Жерардын одоо тааш чи ирээдүйг та хоёр нь юу гэж харж байгаа? Хэдэн жилийн дараа хөлбөмбөгийн карьер бас одоо 2 номын 5 уншчлаа шүү дээ. 6 онд бичигдсэнийг нь уншлаа, 15 онд. Тэгэхээр хөлбөмбөгийн карьерийг болон дасгалжуулагчийн эргийн ирэлтийг нь хизээ гэж харж байна. Ер нь дасгалжуулагчийн эргийн ирэлтэнд ирэхийн тулд мань хүн чинь одоо юу яах хэрэгтэй вэ гэвэл одоо тэр нэг Америкт байгаа 2 ч юм уу 3 ч юм уу жилийн нэг тоглолцсныхаа дараа одоо тэгээд ирж одоо энэ Шотландын биеийн тамирын дээд сургуулиас их том мэрэгжилтнүүд төрдөйм байна. Жозе Морино, Виллиш Вашингтон гэсэн Британийн чинь ерөөсөө одоо тэгэхээр тэр Шотландын биеийн тамирын дээд сургуульд л орох хэрэгтэй дасгалжуулагчийн ангид. Тэгээд тэрэндээ ичнээгээр тэгж итл бол яг Ливерпулдээ эргэж ирэх нь бол би хэлчихэж байгаа шүү дээ. Энэ Америк эзэдүүд явсны дараа дараагийн эзэн аваад тэр бол ерөөсөө гарцаа байхгүй. Жерард бол ирнэ. За тэгэл яах вэ? За ингээд өнөөдрийн маань гол зочин үзэгчтэй Английн одоо алдар төлөмөгчин Английн шоу бол Манчестер Юнайтедийн товтлогч хамгаалагч Гари Невил байгаа. Ингээд бүгдээрээ нэвтрүүлгийн хийхэд Гари Невилтэй товчхон танилцаад тэгээд студид дээр ирээд уулзах болно. Хөлбөмбөгийн бестселлер нэвтрүүлгийн шинэ дугаар ингээд эхэлж байна. I'm friends with the monster that's under my bed. Get along with the voices inside of my head. You're trying to save me, stop holding your breath. And you think I'm crazy. Хүлэмгийн бестселлер нэвтрүүлэг үргэлжилсээр байна. Та бүхэнд Манчестер Юнайтед клубын домог тоглогч Гари Невилийн товч намтрыг хүргэж байна. Гари Александр Невил 1975 оны 2 дугаар сарын 18-нд Английн Манчестер хотод төржээ. Багаасаа хөлбөмбөгийн спортод дурдж өссөн түүний дүү Фил Невил мөн хөлбөмбөгчин байсан бөгөөд хамтдаа Манчестер Юнайтедийн арын шугамыг хамгаалдаг байсан юм. Улаан чөдрүүдийн төлөв анхны тоглолтоо Гари Невил УЕФА-гийн цомын тэмцээнд Торпедо Москвагийн эсрэг тоглож байсан юм. 1992 оны Манчестерийн алдарт төгсөлтийн нэг тэрээр улаан чөдрүүдийн төлөө 20 жил хүчин зүтгэхтэй 400 тоглолтод оролцож байсан юм. Тэрээр 20 жилийн хугацаанд Премьер Лигийн 8, FA цомын 3, аваргуудын лигийн 2, лигийн цомын 2, клубүүдийн дэлхийн аваргын цомыг тус хүртэж байв. 2011 оны 2 дугаар сард их спортоос зодог тайлсан тэрээр 2005 онд домог тоглогч Рой Кинес багийн агтлагчийн тууцыг хүлээж авч байсан юм. 5 жил Манчестер Юнайтедийн багийн агтлагчаар тоглосон Гари Невилийн намтарт шагнал урамшуулал, рекорд амжилтууд нэлээдгүй байдаг бөгөөд
Английн шигшээ багтаа хамгийн олон удаа баруун жигүүрийн хамгаалагчаар гарсан тоглогчоор нэрлэгддэг юм. Нэг багтаа 2 сэтгэлээр зүтгэсэн тэрээр одоо Sky Sports аналист тайлбарлагчигээс гадна шигшээ багийнхаа туслах тасалжуулагчаар ажиллаж байгаа юм. Түүний хувийн амьдралыг сонирхол түүний аав Невил крикет спортын мэргэжлийн тамирчин байсан. Мөн түүний ээж Жилэн дотоодын хөл өмгийн лигийн Бөри клубын ерөнхий нарийн бичгийн даргаар нь ажилладаг байв. Тэрээр эхнэр Эма Хатфилдтэй 2007 оны 6 дугаар сарын 16-нд хурмаа хийсэн бөгөөд хосууд анхныхаа хүүхдийг 2009 онд үлгийд авсан юм. Харин 2010 онд хоёр дахь хүүхдээ үлгийдэн авсан бөгөөд тэдний хоёр цэцэг шиг охтыг Молли болон Софи гэж дууддаг. 2009 онд түүнийг хөл бөмбөгт оруулсан хувь нэмрийг үнэлж Болтны сургуулиас хүндэт өргөмжлөөр шагнаж байв. Түүний дүү Фил Невил, Трейси Невил нар ихэр бөгөөд Трейси Невилийн хувьд мөн спортын тамирчин юм. I'm friends with the monster that's under my bed. Get along with the voices inside of my head. You're trying to save me, stop holding your breath. And you think I'm crazy. Хүлэмгийн бестселлер нэвтрүүлэг үргэлжилсээр байна. За ингээд хүлэмгийн бестселлер нэвтрүүлэг маань үргэлжилж байгаа. Сая бүгдээрээ Гари Александр Невил гэж хин бэ гэдэгтээ товчхон бөгөөд тодорхой танилцлаа. Одоо бүгдээрээ барьж яахтайгаа холбогдож номных нь одоо дотор юу бичигдсэн байгаа вэ гэдгийг шалгах болно. За Гари Александр Невил одоо чухам юу бичсэн байна. Хамгийн гоё хэсгүүдийг та манай үзэгчдэд ярьж өгөөч. За яг хамгийн гоё хэсгүүд нь гэх юм бол одоо би хамгийн түрүүнд тэгэл тэр Бексмен баяртай гэж одоо тэрнээс эхэлсэн. Тэгээ Криштиано Роналдо бол одоо феномен одоо үнэхээр агуу юм а гэсэн бас нэг гарчиг байсан. Тэрийг бас зүгээр нэг зогсхон Бүр дүүлгэж хараад болгоцсон. бүлэг болгоод үчсэн. Тэгэд миний өнөөдрийн сонгож авсан бүлэг бол би ганцхан хүний тухай ярилгүйгээр үзэгчдтэй бас айгүй олон хүнийг ярих гэж бодоод миний мөрөөдлийн шгшээ баг гэсэн гарчгийг би сонгож авсан. За өстой гоё. Яг миний мөрөөдлийн тийм миний мөрөөдлийн шгшээ. За эхлэх үү. За тэгье. За ингээ мөрөөдлийн шгшээ би гаргаж ирэхийн тулд ерөөсөө баг би 20 удаа би эргэцүүлж бодлоо гэж байгаа ном дээр. Ингээ энийн чоруулмаар юм шиг санагдаад тэрийн часмаар юм шиг санагдаад ингэж байна. Гэхдээ одоо яалтчгүй одоо надаас бол одоо үзэгчд бол ерөөсөө найзууд маань бол одоо за чиний 90 үеийн хамгийн шилдэг 11-ийг хэл гэдэг учраас би энэ тухай бол одоо ерөөсөө яг 11 хүнийг бол онцлохгүй байхын арга бол байхгүй. За хаалгач. За хаалгач гэсэн чинь нөгөөлөх чинь хоёрыг тавьчихсан байж. сэлгээтэй. Одоо тэгээд нөгөөх нь бол тэгээд одоо сэлгэн юм байлгүй. Тэгсэн чинь Эдвин Вандерсараас эхэлсэн байна. Эдвин Вандерсар гэдэг бол өстой үнэхээр Петр Ишмейхлийн дараа гарч ирсэн өстой хамгийн агуу хаалгачаа. Вандерсарын хувьд бол ерөөсөө бүр 1 минут өөрийнхөө урд чадварт хамгаалагч нарын эргэлзүүлэх тийм байдалд бол ерөөсөө хизээч оруулдаггүй. За ингээд үүнээс зэрэгцээгээр бол одоо манай Вандерсарын гол онцлог бол одоо үнэхээр тэр Иракц бол ерөөсөө бүр өстой ханаасаа гардаг юм бэ гэмээр тийм амар Иракцтай. Тэгэхээр бол одоо энэтэй бол одоо зүүрлэх хүн баг. Тэгээд довтлогоо эхлүүлэхэд Вандерсар бол одоо ерөөсөө тэр ихний дамжуулалт өгөхийн тэр дээрээ бол ерөөсөө ганган гинэлтэй. Манай хүн чинь тэгэнгүүтээ гэхдээ л миний сонголт бол Петр Ишмейхл гэсэн байгаа заач. Вандерсараар эхэлж явж байгаад гэхдээ л миний сонголт Петр Ишмейхл. За ингээд амгаамын чи цаасан дээр бичээ яваад байгаарай. За Петр Ишмейхл нь яадаг юм бэ гэсэн чинь энэ хүн бол ерөөсөө үнэхээр агуу тоглогчоос гадна агуу лидер. Ерөөсөө араас ингээл хашгираар л ингэхэд бол ерөөсөө нөгөө дуулан зүгээр өстө нэр гоцсгээл зүгээр урагшаа зүгээр алга болж өгдөг ерөөсөө. Таны хэлснээр тогон залгасан. Йоо тогон залгасан юм шиг л юу. Ерөөсөө тэр Вандерсард бол нэг тийм лидерийн нэг тийм араншин нэг юу бол жахан дутагддаг юм уу да. Тэ ааг омог яг зөв. Тэгээд тийм учраас бол тэгээд бэлтгэл дээр ч гэсэн Петр Ишмейхл бол ерөөсөө амар шахдаг ерөөсөө. Намааг энэ нөхрөө чинь бол ерөөсөө Петр Ишмейхл бол зүгээр жижигрүүлдэг гэж байна шүү дээ. Тэр багийн ахлагч маах юм уу тэр мөр шаардлага нь бол шаардлага. Тэгээ Ишмейхл бол ерөөсөө залуу хөлбөмбөгчдөд та нар хөлбөмбөгчин болъё гэвэл ийм л шаардлагатай бай. Ингэж тоглох ёстой. Ам бие үл хайрал бэлтгэл тоглолт ялгаагүй гэсэн ийм шаардлага тавьдаг. Тэгэхээр бол энэ хүн бол одоо нэрээ харахгүй нэг номерт тавигдахаас өөр бол одоо харахгүй шүү дээ. Гэсэн одоо тэгээд хамгийн номер 1 нь бол ерөөсөө ялагчийн сэтгэл зүйтэй. Бараг худлаа ирсэн хүн ер нь чи хоёртой даам тоглосон чи ялагдахаараа ууралдаг.
Нэг тийм улс байдаг шүү дээ. Байдаг. Бүр зүгээр нэг хөдөр тоглосон ч уурлаад. Тий. Бүр За тий яг үнэ. нэг тийм хүн гэж энэ Петр Шмейхел. Годомжинд гараа тавиг тоглоно нэг өвгөнтэй шатар тоглосон ч хожигдох юм бол бараг Уурлаад. яг үнэ ерөөсөө. Тийм учраас бол одоо нэрээ энэ хоёр хаалгачаас би Петр Шмейхлийг бол одоо сонгохгүй бол болохгүй гэсэн. За нэг хүн Петр Шмейхл тийм ээ. За ингээ хамгаалалтын дөрөв рүү ороод ирчих. Тэгсэн чинь хамгаалалтын дөрвөөс сонгох гэсэн чинь би яаж энэ агуу улсуудаас би хэнийг орхих юм бэ гэсэн баг. За ингээд нөгөө Стюарт Брюс, Гари Макалистер. Дандаа одоо хуучны аваргууд. Яп Стам. Рио Фердинанд. Неманя Видич энэ 5. Өөртөө нийлээд Гари Невл гээд ингээд 6. Бараг дүүгээ оруулах юм бол Фил Невл гээд ингээд 7 хүнээс одоо би ингээд 4-ийг сонгоно. За ингээд тэр Ирландын өлөн мөгчин Денис Ирвин гэдэг нэг хүчин ерөөсө баруун зүүн жигүүрт ерөөсө ялгаагүй өстө үнэхээр ганга үздэг юм гинэ. Тэгээд ерөөсө тэр Денис Ирвин чинь тэр торгуулийн цохилт болон 11 метрийн торгуулийн цохилт. Тэгээд тэр дамжуул чиний хэлээр бол одоо нэг хөдөлгөөнгүй бөмбөгний байрлалаас олон ялалтыг бол авчирж өгчээсэн. Тийм учраас би өөрийнхөө тоглолтог баруун жигүүрийн байрлалд би Денис Ирвинийг би тавина. Би Денис Ирвинийг би бүдүүлэг алдаа гаргаж исэн тоглолтын юусоо санахгүй байна. Би хүүхэд байхдаа л эднэр дээр очиж исэн би юусоо санахгүй байна. Талбайн зүүн жигүүрт би Патрис Эврага тавина. Ямар ч сонголтгүйгээр. Евра бол ерөөсөө Манчестерт ирэнгүүтээ бол одоо тийм мундаг инээтрээ бол одоо байгаагүй. Нэг тийм Оросоор бол нэг адаптац гэж ярьдаг нэг тийм дасан зохицлын нэг хэсэг хугацааг өнгөрүүлснээр дараагаар Евра бол одоо ерөөсөө бэлтгэл болон тоглолтын дээр нэгийн эсрэг нэг дээр хизээч ялагдаж байгаагүй. Би тэрийг өстө санахгүй. Тэр үнэн юм уу? Үнэн. Евра бол нэр үнэхээр мундаг хамгаалагч. Нэгийн эсрэг нэг бол ялагдана. Би ч одоо Манчестерыг хожигдсон байхаар одоо Еврагаас би тэр нэгийн эсрэг нэг яагаад ялагддгүү гэхээр жигүүрт нөгөө нэг жигүүр тоглоом тоглож байгаа тамирчид Криштиану Роналдо ч юм уу тамирчид бөмбөгөө урагшин туугаал аль нэг тал руугаа зангаал хурд хийгээл гүйдэг штэ. Евра нэгдүгээрт хууртагддгүү, а хоёрдугаарт байрлал маш зөв эзэлдэг. Яг ингээл хүн хуурах гал бөмбөгөө урагшин тасаал явчих юм бол Евра нөгөө бие хийгээл нуруугаа харуулаад бөмбөгийг ингээл урд нь ороод аваад авчдаг. Тэгээд алдаа авчдаг ч юм эсвэл дамжуулчихдаг. Тэр мөрөч ерөөсөө би одоо ойлгохгүй юм байна да. Төдийгөөс өдий болтол топ багуудад одоо Ювентус өнгөрсөн жил финал түрлээ шүү дээ аврагуудын. Наадах чинь тэгсэн чинь нэр үнэхээр Сэр Алекс Фергюс ярьсан байна бас. Өнөөдөр бас доншуулж яваад Фергюсны бас сая хэвлэгдсэн номыг уншсан чинь намайг 11 баг одоо трүп гэдэг чинь утал гэсэн үг шүү дээ. 11 трүп үлдээчихэд Юнайтедаас явсан гэж улсууд ярьдаг. Нэг бүлэг тийм байл. Та нар Евраг хар. Евра нодлон Ювентусыг пеналт авчирхад голлох үүрэг гүйцэтгсэн. Тэгэхээр би ер нь нэг 11 юм баг нэг цогцос үлдээсэн байна уу? Яг үнэ. Гэсэн байл. Тэгсэн чинь ингээд Гари Невл за үндсэн ярианд ороо. Тэгсэн чинь Гари Невл бол ерөөсө Патрис Еврагаа сонголтгүй гэж юм. Ерөөсө ямар ч өрсөлдөгчгүйгээр зүүн жигүүртэй. Тэгээд манай Евра нэгийн эсрэг нэг урагдана гэвэл өстө гонжинжо дээр нь Еврагийн довтлогоонд орохыг бол дэлхийд даяар мэдэндээ. За ингээд гүц. За ингээд төв рүү ороод ирсэн. Төвийн хоёр дээр ярьсан чи хараа нөгөө дөрөвчин байж байгаа шүү дээ. Өөрөө баруунда байгаа мó? Өөрөө байхгүй. Өөрөө хамгийн сүүлд өөрийгөө хэлэн заяа. Яг ингээд төвийн одоо хоёр дээр чинь ингээд дөрөв өрсөлдөгч байгаа шүү дээ. Шин цагийн төлөөлөл Рио Фердинанд Видич. Хуучин цагийн төлөөлөл нөгөө Паллистер нөгөө хин Макалистер нөгөө хин хоёр нь. Япстам чинь бас яригдана. Нөгөө Брюс энэ гурваас ингээд ярьсан чинь ингэж байгаа. За Брюс тэр Паллистерийн тэрийг бол зүгээр ингээд би анх ирээд ингээд харж байхад бол за би өстэй ийм улсууд багт би төвийн хамгаалалт руу дайрж ороод бол өстэй үнэхээр сансны гарц юм байна өстэй гонжин жоо юм байна. Ерөөсө боли эднэр бол ерөөсө надад бол ерөөсө ямар ч за юу бол одоо ерөөсө өгөхгүй юм байна. Өөрөө бас төв тоглолтыг санаарахдаг байж. Ер нь хамгаалалтанд бол тэгээ ирвэн шиг ингээд аль талд нь ч бол аль талд нь хэрэгтэй үед төвч тоглож магадгүй өнтер гэж бол одоо боддог байсан юм байна л та. Тэгсэн чинь энэ дээр одоо энэ хамгийн сүүлийн өгүүлбэр би өөр тэмдэглээд ирлээ. Би лав төвийн хамгаалагч байсан бол хизээ талбай дарах. Би бол чадахгүй. Яагаад өгөх юм бол дөнгөж орж ирж байхад нь тэр Брюс энэ бол одоо зогсож байсан. Япстам тэр одоо сүлд нь ирсэн. Эднэрийг бол дийлэх ямар ч арга байхгүй. Тэгэл ерөөсөө одоо юу болоог байхад
Тийм Палестер хин хоёрыг бол дийлэхгүй юм чинь. Дараа нь ингээд Алекс талбайд гарах гэж байхад ингээд Видич Фердинанд хоёр хүрээд ирэн. За би бол ингээд концертын дуусаа гэдэг. Тэгээд Фердинандын хажууд бол хүний хагас шиг явсан байгаа шүү дээ. Тэр халаас ав шиг. Тэгэхээр одоо яаж төвдөж. Тэгсэн ингэж байгаараа. Яп бол ерөөсөө агуу байсан. Аа. Босс бол түүнийг явуулсандаа харамсдаг. I'm friends with the monster that's under my bed. Get along with the voices inside of my head. You're trying to save me, stop holding your breath. And you think I'm crazy. Хүлэмгийн бестселлер нэвтрүүлэг үргэлжилсээр байна. I'm friends with the monster that's under my bed. Get along with the voices inside of my head. You're trying to save me, stop holding your breath. And you think I'm crazy. Хүлэмгийн бестселлер нэвтрүүлэг үргэлжилсээр байна. Тэгэхээр за би ингээд ерөөсөө өөрөө аваргуудын лигт 3 пенальт хийснийхаа хувьд би бол одоо өнөө цагийн төлөөлөл болсон Фердинанд Видич хоёрыг би төвдөө тавья гэсэн бэл. Яг үн энэ хоёр агуу амтан бол одоо нэр үнэхээр би энийг нөхөн гэдэг одоо манай зарим тайлбарлагч нар заяа энэ төр нөхч ийн гэж ярьдаг. Энэ ойлголцол тэр бие биенийг нөхөлт энэ төр бол нэр одоо үнэхээр аимшигт. Рио Фердинанд бол ерөөсө гайхамшигтай уншина. Уншаал довтлогоор эхлүүлэх гээл угсан ихэд Видич ард нь бол зүгээр нэг муухан 3 хамгаалагчийн дайны зайг эзэлж гисэн зүгээр ингээд Батнай дүртэй бол одоо байж байгаа. Тийм учраас сүүлийн 4 жил 3 пенальт очсны учирж хандсан бол тэр шиг юм аа. Энэ хоёр төвд байгаагүй байсан бол ямар аваргуудын лигийн 3 пенальт очих юм бэ? Зя ингээд нэг юм дууслаа да хамгаалалт нь. За. Тэгжсэн чи хагас хамгаалалт руу ороод ирсэн. За тийм. Хагас хамгаалалт руу ороод ирсэн. Хамгийн сонирхолтой хэсэг. Тэгсэн чи хамгийн сонирхолтой хэсэг гэдэг уншсан чинь хамгийн амархан хэсэг гинэ суугалт хийхэд. За. Ямар ч арга баг. Ерөөсөө л Кин Сколз хоёр төвдөө баруун жигүүрт Бекхэм Зүүн Роналдо. Гигс. Өөр одоо би ямар сонголт хийх юм бэ энэ чинь. Тийм биз. Яг л 92-ийнхоо нэг алтаа. Тийм өөр. Эднэрийн шинэ хүчинд бид нар бол одоо тэр нэг требл гэж нэг юм яриад байна шүү дээ 99 оны. Тийм яг нөгөө 3 давхар төрүүгээ хэлээд байгаа юм уу? Одоо тэрийг гэсэн утгаар бараа. Тийм. Одоо энийг хийх чинь одоо нэр аимшигтай байна шүү дээ. Рой Кин, Пол Сколз, Рой Кин гэдэг бол ерөөсө тэр аяараа ингээл ерөөсө амар тийм энергичний тийм өстө бүр одоо би ингээл орчуулгахдаа бодож байгаа байхгүй Рой Кинийг бол ерөөсө яг ингээл халуун зуухан дээр буцалж байгаа юм дагахтаа халуун харцаа шиг л юм тэр талбайн төвд байдаг байна шүү дээ. Бид нэг хүүхэд байхад гадаа нэг цай харж ихтэн тоглоо явж байгаа хооронд нөгөөлг нь аль хэдийн буцалж ингээ байж идэг те энергичнес гэдгийг би бүр уншихгуудаа инээ төрөөд за энийг ерөөсө ингэж л орчуулна. Тэгэхэд тийм амар даргилсан амтны дэргэд Пол Сколз гэж амар ухаантай хаашинч дамжуулалт өгөхөд бэлэн маш тайван тийм хүн байж идэг гинэ. Тэгэл баруун жигүүрээс Бексэн дамжуулалт ингээд алсаас ороод ирэхэд зүүн жигүүрт бөмбөг очиход тийм дамжуулалт бол явахгүй. Янзын хууралт гигс чинь ингээд явна гэж биш. Тэгэхээр би энэ дөрөвтөө би хэнийгээ зөвлөх юм бэ? Аргагүй. Ингээд бодохоор болж байгаа тэр Фергюсны 92 оны анги бол үнэхээр хайг дээд түвшний байгаа тийм байна. Тэг биширхий аргагүй. Тэр одоо ингээд юунаас халихад тэр Фергюсны номон дээр бол байна лээ. Намайг ирэхэд үү шүү дээ. Намайг явахдаа тэр 11 тийм балаа юм үлдээсэн гээд байгаа. Намайг ирэхэд та нар ямар байсныг төгөл гэж ягаад бүр нас сүдэгтэй. Би тэрийг тэдээр зарсан, тэрийг тэдээр зарсан гэд байна лээ. Тэгсэн чинь Фергийг ирж явах үед 90 онд тэр зарагдчихсэн тэр хөгшчүүднийг өсөө 500,000 паунд, 600,000 паунд, 450,000 паунд сая хүрдэггүй байсан юм байна. Тэгэл бүгдийг нь явуулаад шинэ баг 92 оныхныг гаргаж иргээл. Тэгээд ерөөсө талбайн төвд бол ийм ээ. Тэгтээ манай дөрөв болов шүү дээ. Өнөө цагийн хөл бөмбөг бол өөрчлөгдөж байгаа. Манай дөрөв бол зүгээр ямар ч тактикийн өөрчлөлтийг одоо ингээл нэг Вангал энэ тоглолтын явцд ингээл нэг олон солидог гэж байгаа шүү дээ. Энд бол зогцноо. Бид хэдийг 99 онд аваргуудын лигэд төрүүлж яхад бол зүгээр нэг л тактикаар ерөөсө хожил гээл нүдэд идэг гэдэг байсан. Бид нэр
Манай энэ дөрв бол нэр одоож гаргаж ирээд одооны тактикч одоо тэр 3 хамгаалагчтай ч гэдэг юм уу юу гэдэг чинь тэр мэрэнд бол нөгөө одоо diamond гэдэг тэд нар чинь толгойг нь бас заяадсан штэ гэж хэлж байна. гэж одоо энэ дэр бол одоо бүр тэгсэн байгаа юм тий. Тэд нар бол ерөөс яг л нохоо шиг зүтгэдэг. Манайхан бол монголоор бол илжиг шиг гэж ярьдаг, үхэр шиг зүтгэдэг ч гэдэг. Тэгээд энэ дэр бол нэрэ как собаки л гэсэн би. Манай дөрв бол ерөөсөө тэгж л зүтгэдэг штэ нэрэ. Үнэ. За ингээд Одоо 92 оны анги өнгөрснөөс хойш тэгээд Премьер Лигт нийтдээ 20 цом өргөссөн байна Гари Невил. Премьер Лигт 8 төрүүлээд, аврагуудын лигт 2 төрүүлээд 1992 оноос 2011 оны турш явахдаа 95 онд ах Англи шид дуудагдаад 12-3 жил Англи шоугийн баруун жигүүрийн 1-р сонголт байсан гэдэг. Яг нөгөө нэг хүмүүс одоо яг дурдхаа хүрэхээр Манчестер Юнайтедаас хамгийн сүүлд нь дурддаг ирэх юм шүү дээ. Яг ясна нэрээ. тийм. Одоо ингээл Beckham, Giggs, Scholes гэдээ явж бол хамгийн сүүлд нь мань хүн дурддаг. Гэтэл яг хамгийн гол ажлыг хийдэг, хамгийн нууршгүй, метршгүй ийм л хүн байна да. За урагшаа орох уу? За урагшаа орё. 4-4-2 гэдэг хувилбар явж байгаа юм байна тий. 4-4-2 гэдэг бол хамгийн л одоо сонгодог. өөрийнх нь л тоглож исэн хувилбар юм байлгүй дээ тий. Тий, угаасаа л тийм шүү дээ. 4-4-2-оор л тоглодог байлаа шүү дээ. Хоёр давчигчийн нэгдүгээр сонголтыг бол би бол ерөөсөн маргаангүй нэг хүнээр хийн гэсэн байна. За би таах уу? Тэг. Нистелрой. Криштиано Роналдо. Яа. Криштиано Роналдо тэр 2003 онд Португалаас Спортингоос авчирж яхад нь мань хүн гэмтэлтэйгээд тэр нөхөрсөг тоглолтод яваагүй юм байна. За. Яваагүй гэртээ сууж исэн чинь нөгөө Спортингтэй тоглож ирсэн олсууд өстэй нэрээ варг зүгээр яа гэсээр орж ирсэн гэдэг. Нөгөө машин. Яг үгүй. Цааш та амар амт үзлээ. Варг л харгагийн нэг уцаантаа таараад алуулга алдлаа боос авчирна гэсэн. Тэгэхээр энэ үн чи гайхчихсан гэдэг. Юу яриа халаараад. Тэгээ ямар юм байд юм бол. Тэгээ өрөөд ирсэн чинь яг тэр одоогийн тэр торгуулийн цохилтоо бол тэгэд цогтөггүй. Тэгсэн мөртлөө ерөөсөө үнэхээр ёстой л нэг манай гаригийн хүн биш. Тэгээд өөштэй. Энэ дээр бол ерөөсөө ингэсэн байна. 2006-аас 9 онд бол ерөөсөө үнэхээр гайхуулсан. Тэрийг бол ер нь мэдэх нэг нь бол мэдэхгүй нэг нь бол мэдэхгүй дээ гэсэн байна. 2006-аас 9 онд бол ямар мондог байл. За энэний дэргэд би Эрик Кантанагаа 50-ыг гэрч. Кантанадаа би одоо болтол харамсдаг. Бид нартай 100 улирал дууссаны дараа бааранд ороод Beckham бидэд заастаа бүгдөө аврагуудын лиг заавал төрүүлнэ шүү гэж ярьчаад намар нь ирсэн шин зодог таалцсан байсан. Хэрвээ Эрик маань бидэнтэй нэг хэсэг жоохон л явсан л бол нэрэ тэгэл илүү амжилт бүр. Тий, яг үнэ. Ядаж нэг хитэн зам өргөчихөөс. Эрик Кантана гэдэг бол манай клубын хувьд бол Месси шүү дээ. Бидний хүндэтгэлийг хүлээсэн хөгжөөн дэмжигчдийн зүрхийг эзэмдсэн хүн шүү дээ. Тэгээд Кантана бас ороогүй. Одоо Криштиано Роналдогийн дэргэд нэг хүн тавихгүй алдуулгнээд байгаа. Тийм байна. За Рудон Нистлрой гэж өстө үнэхээр бурхнаас заяасан супер бомбер дээр өмнө байлаа. Гайхамшигтай хийдэг байлаа. Тэгэд нэрээ Эддер Рудон Нистлройг нэрээ урд ингээл бөмбөг өгөөл ингэхэд бол айлт. За тэгжээд торгуулийн талбайн хишники гэж байгаа. Хишник гэдэг чинь нөгөө махчин загснууд нөгөө аратангууд. Индикол, Дуэт Йорк миний өмнө нэрээ байлаа шүү дээ. Гэхдээ энэ бүхнээс илүү Руни гэсэн. Сони? Тийм байна. Би ч бас тэгж бодож илаа сүулдэ. Өрүүнийг яагаад ингэхүүхээр өрүүнийд бол одоо ерөөсөө нэг л ажил үлдсэн. Одоо ерөөсөө л Юнайтедийн домог болох гэж. Рекордуудыг толгой дараалан эвдээл домог бол ерөөсөө амьд бэлэг тэмдэг. Одоо ингээл зодог тайлсны дараа одоо бараг Бобби Чарлтонгоо бурхан болохтол өрүүний тэр сентид л ингээ залраа сууж байгаа юм шүү дээ. 13 гол дутуу байгаа юм байна билж яах. Манчестер Юнайтедийн бүх цаг үеийн мэрэгэн бууж болоход Рунид. Нэгдүгээр мэдээж Бобби Чарлтон байгаа. Хоёрт нэг хүн нэг тоглогч байсан. За тэр нэг л голоор илүү. Одоо ингээл ерөөсөө эргчил гэж бараг энэ үйлрэл дуусгаад л ер нь Манчестер Юнайтед бүх цаг үеийн мэрэгэн бууж болоход Руни ойрхон байна. Сая Руни ч нөгөө Шигшээгийн мэрэгэн бууч болсон. Тий. Бобби Чарлтны рекордыг эвдсэн. Одоо Манчестер Юнайтед тоглоход 13 гол дутуу байгаа. Гэхдээ тэр нь бол мэдээж одоо бүх тоглолт гэсэн үг шүү дээ. Премьер Лигт бол 187 хийсэн байгаа маань хүн. Одоо ингээд одоо холбооны цон те лигийн тоглолтууд гэдэг Манчестер Юнайтед өмсгөлтөөр л 13 хийчихэд.
Тэгэхээр ойрхон байна да. Өрөөний үгүй бол сүүлийн 4 жилд энэ 3 пеналд бол бас л хүрэхгүй шүү дээ. Яг Өрөөний байгаагүй байсан бол. Тэгэхээр би бол бурхнаас заяаснаар нь Криштиану Роналдог довтлогоон дээр тавина. За манай авагийн одоо бүр ингээд амьд бэлэг тэмдэг болох хүний одоо яг болох учиртай юм учраас би өрөөнийг тавина. Энэ ном чи бас нэг 2 жилийн өмнө нэг жилийн өмнө энэ төр бичигдсэн шүү дээ. Тэгэхэд бас нэлээд олон гол дутуул байсан байлгүй. Тийм байна. Тэгэхээр бас гой зүгэнжин тий. Харин тий. Яг ингэж бичснийхэн дээр Англи шоугийнх болчлоо. Одоо ингээд Манчестер Юнайтед болох гэж байна. За. Тэгээд ингээд ийм 11 хүн. Миний энэ гараанд гараагүй Өрөөд Ван Нистелрой бол дээрээс супер бамбар дээр Энди Коул, Дуат Йорк 2099 онд требл хийж явхад бүх Европ өмнө нь өвдгөн чичирж байлаа тэр хоёрыг ирэхэд. Европын хамгаалагч нар төдийгүй цэнгэлтгэж сууж исэн хөгжөөн дэмжигчдийн зүрхэн салгалж ийлаа. Тэглүү байдаг юм. Энди Коул ч одоо 187 хийцэн шүү дээ Премьер Лигт. Тэгчихгүйгээд яах юм бэ? Тэгсэн чинь Дуат Йорк нь бол ерөөсө бүр тасархаа авиасаараа хийдэг. Энди Коул бол ерөөсө тэр аратны шинжээрээ хийдэг энэ төр гэж Перги чинь тэгсэн биз дээ. Пергийн номон дээр бас тэр тухай үтсэн байна. За ингээ хамгийн сүүлийнх нь одоо би ч нэг л өгүүлбэр хэлэн заяа. Бидний энэ 90 үе бол түүхэнд үлднэ. Манчестерийн түүхэнд үлднэ. Яг үнэ. Бидний энэ 90 үеийг бол өстө үеийн үед дурсаж явна. Миний энэ гаргасан 11 хөлбөмбөг бүч нэр дурдсан цаана багтаагүй энэ олон хөлбөмбөг бүчид бол ерөөсөө яг клубын түүхэнд алтан үсгээр бичигдэнэ. Энэ гаргасан 11-д хэрвээ миний сохор аз дайрвал би сэлгээнд нь суунаа гэсэн. Яа. Тэр юу гэсэн үг вэ? Аз дайрвал би сэлгээнд суун. Тэгэхгүй бол тэгэл өөрөө айгүй сэлгээний бүрэлдэхүүнийг зарлах гэх юм бол дахиад нөгөө улсуудаа ингээ түүгээ аваад ирэнгүүт тэгэл концертт дуусна. Аз дайрвал гэсэн. За нэвтрүүлгийнхаа төгсгөлд Манчестер Юнайтедийн одоо Гари Невлийн мөрөөдлийн 11-ийг өөрийг нь оруулаад хоёлаа хэлье. Хаалган дээр Петр Шмайхел за 4-1 гэдэг хувилбар явж байна. За баруун зүгүүрийн хамгаалагчаар Гари Невл өөрөө, төвд Рио Фердинанд бол Немanja Vidic, зүүн зүгүүрт Патрис Эвра. За яг энэ дөрвийн урд нь цэвэрлэгчээр гэж одоо манайх ярьж байгаа тий Рой Кин. За дөрвөн хагас хамгаалагчаар нь төвд нь Giggs Scholes хоёр тоглоод, баруун зүгүүрт нь за зүүнд нь Cristiano Ronaldo, баруунд нь Becks. За яг тэр хоёр эдийн одоо урд үзүүрийн тоглох шиг ярьдаг Rooney орж ирэхэндээ 4-1 гэж. Үнэхээр ганга. Тэгээд бид хоёр бас өмнөх дугаар дээр Gerrard хэрвээ Manchester United байсан бол гэж нэг гарааны 11-ийг гаргасан. Манай нэвтрүүлэг ингээд бас улам сонирхолтой одоо өргөжж явж байна. За энэ удаагийн дугаарыг энэ төрөйд өндөрлөө. Тэгин харин ерөөсөө одоо маш амттай, сонирхолтой, товч бөгөөд тодорхой юм дугаар байлаа. Болж байхдаа маш их баярлалаа. За дараагийн дугаарын зочин яг энэ дэлгэцэн дээр хэн байх вэ? Энэ дэлгэцэн дээр өнөө цагийн шилдэг дасгалжуулагчдын нэг Карло Анчелоттигийн тухай ярих гэж бодож байна. Ер нь тэгээд манай хүний номыг цааш нь уншаад Гари Невлийг хоёлоо өвөл хавар бас нэг ингээд би нэг уншиж цуглуулж байгаад яг нэг 30 минут ярихад яг болохоор болоод ирэхээр нь бас нэг хилээд ингэж яхад бол продохгүй байна. Тийм байна. Ер нь ингээд дүнгижл одоо гарааны 11 гэдэг бүлгийг л ярихад айгүй сонирхолтой байна шүү дээ. Тэгээ энэ үуч одоо англи шоугийн туслах засажуулагч хийж байгаа. Асар их бас мэдлэг тэнд дунд бол явж байгаа учраас сайхан санал байна. За ингээд нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаарыг бүгдээрээ энд хүрээд өндөрлүүлье. Хөлбөмбөгийн бестселлер нэвтрүүлгийг та бүхэндээ 7 хоног бүрийн баасан гарагт шинэ дугаараа авчирч байгаа. Дараа 7 хоногийн баасан гарагт яг энэ цагтаа уулзлаа. Баяртай үзэгчдээ. I'm friends with the monster that's under my bed. Get along with the voices inside of my head. You're trying to save me, stop holding your breath. Хөлбөмбөгийн бестселлер нэвтрүүлэг үргэлжилсээр байна.